дээжээ ингэж шүүдэг байгаа. За бид дээжээ шүүгээд буцаагаас авчлаа. Одоо дээжээ Улаанбаатар хот руу явуулах хүртэл хугацаанд бид нэмэх 5 градус төрөгчөнд хадгалж байгаа тэгээ явуулнаа. За энэ бол усны химийн шинжилгээнд явуулах дээжнүүдэд билдэлээ. Босод төрлийн элементүүдийг шинжилүүлэхдээ мөн лабораторийн тавьсан шаардлагын дагуу дээжээ бэлтгэн явуулдаг байгаа. За манайх лиценз талбайн хэмжээнд газрын доорх усны хяналтыг 250 гаруй цооногийн сүлжээгээр хянадаг. Бид нар туршилтын олборлолтын нэг талбай дээр ирсэн байна. Энэ үйлдвэрлэлийн туршилтын талбайн хувьд туршилт эхлэхээс өмнө болон туршилтын явцад одоо туршилт дуусны дараач газрын доорх усны хяналтыг 16 хяналтын цооногоор бид хийж байгаа. Манай хяналтын цоонгууд туршилт хийгдэд дууссан уг талбайн өөр өөр ус үйдэд байрсан байдаг. Бид нар туршилтын олборлолтын үед үйлдвэрлэлийн процессыг хяналтын цоонуудаараа хянаж байсан. Туршилтын үед одоо ч бусад ус үйд нөлөөлсөн зүйл ажиглагдаагүй. Бидний хийж ирсэн хяналт шинжилгээгээр малчтын хотгийн усанд ямар нэгэн өөрчлөлт ажиглагдаагүй. Усны шинжилгээнийхээ тайланг бид усны газарт байнга явуулдаг байгаа. Бид газрын доорх усны төвшин хэмжилтийг 250 гаруй цаоногт хийдэг. Үүний нэг дээр нь бид ирсэн байна. Бидний хийж ирсэн хэмжилтээр удирдлын чанартаа өөрчлөлтөөс өөр хэлбэлцэлд ажиглагдаж байгаагүй. За бид та бүхэндээ газрын доорх усны хяналт шинжилгээг хэрхэн хийдэг тухай танилцууллаа. Та бүхэн манай үйл ажиллагаатай танилцъя гэвэл манай үд хаалга үргэлж нээлттэй. Баярлалаа. Mobicom урт хугацааны дататай болсон байна. Тин насны төрөгчд болон хүүхдийн хоолон өрөвслийг намдаахад туслах болно. Грамидин. Хоолон өвдөлтийг одооноос март. Эмийн завраас гач нөлөө хориглох заалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Намаг үнэхээр уучлаарай багша. Автобус жах удаад явж өгдөггүй. Хэрвээ дэргэд чинь хин нэгэн байгаад байвал чамайг заримдаа ээж рүүгээ залгах гэж сануулад байх хүлгүй. Тэгвэл үгүй ээж. Үгүй. Чи ажил хайсаар л байгаа юу? Тийм ээ, банк. Тийм бол нэг тоогоочийн ажил байна. Чи ноён ферритийн гал тогоон хувийн тоогоочор ажиллана. Тэр ганцаар амьддаг. Өглөө 8 цагт явхаар нь 9 цаг гээд цэвэрлэгээний ажилчид ирдэг юм. Назми, чи өөрийн хүснээр ямар ч хол хийхгүй. Ноён ферритий хүссэн хол их л хийн. Энэ бол тэрний гаргасан хоол нэг жагсаалт. Ноён ферритий орой 7 цагт гэртээ ирдэг, 7:15 гэхэд хоол нь бэлэн байхыг хүсдэг. Чи зөвхөн гал тогоонд л байна. Энэ бол чиний ажил юм байна. Энэ гэрийн өөр альч хэсэгт хүл тавьж болохгүй. Тэгэхэр та ферритий ах байх нь? Бүгдд нь минь төргий. Хүй хүй. Энэ нэг урлагийн нөхрийг одоо яамаар чимтээ. Тэний хатагтай Икбал. Би дөнгөж сая ирлээ. Удахгүй гэрлө орлоо. Гэр цэвэрхэн байгаа бас шин тогооч чадварлаг л гэж найдыг. Би юу хийчихвэ? Юу? Би юу ч санахгүй байна. Юу ч санахгүй байна гэдэг чи юу гэж байгаа юм бэ, Наасли? Тэр чамд дурлсан гэдгийг хэлсэн үү? Чамраа толгойгоо эргүүлээд мөдөөч салгаж чадахгүйсэн үү? Энд байна. Чи очиж уулзч үжил хойлоо өчгдөрөөр юу болсон талаар мэдээлэлтэй болно. Өглөөний минд. Өглөөний минд. Чи өчгдөрөөр юу болсныг санаж байгаа ч тээ. Хоёулаа дээр хамт битгий хүн ичээгээд байгаарэ. Хүүдээ Наасли, хүн ичээд байх юм юу ч болоогүй. Сэтгэл тайван. Надад тэрний хайр хэрэгчгүй. Наслитэй холбоотой нэг юм болоод байна. Тэр нь чамайг дотроос ч зовоогод байна шүү дээ. Тэр намайг баян ер нөхөр хайж байгаа гэж бодсон гин төсөөлж өгнө намайг шүү. Би чамайг тэгж бодоход хөргснээ мэднэ. Гэхдээ байна. Баян нөхөр хайж байгаа бүсгүй айлд тоогоч хийгээд байж болох уу? Би өөр бүсгүйтэй уулзсан. Өнөөдөр уулзах ч үгүй. Тэр бүсгүй чинь хин. Яг уу халтхан уулзаад салсан ч над дүнхээр таалагдсан. Би бүр унж тусдлаа дорлож чадав.
Нэрэгэмдээ тэр бүсгүй бусдаас нэг л өөр. Нэгэн зэрэг хөвгөлтэй бас нухастай байж чаддаг. Удахгүй бидний хорон 100-ны хайр сэтгэл цэцэглэх баг. Денис үнэхээр сонирхолтой залуу юм аа. Тэр нэгэн зэрэг боловсон бас хөвгөлтэй байж чаддаг. Баян хэрнээ хүн шиг хүм. Авга хаа хардаа. Та нас лий таньдаг юм уу? Тийм ээ, би тань. Миний бүжгийн хамтрагч байгаа юм. Тэрхэл сар Туркийн олон ангит кино өдөр бүр тэгтэг цагаас боловсрол телевизээр. Гар утасны төлбөр нэг штатага Mobicom application-аас. Дин насны туршид болон хүүхдийн хоолон өрөвслийг намдахад туслах болно. Грамидин. Хоолон өвдөлтийг одооноос март. Эмийн завраас гач нөлөө хориглох цаалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Өмнөх ангид намайг энд байлгаж байгаад отоо болтол итгэхгүй нэ. Би чиний шав болчих. Шайнын армор ап болжээ. Харин би авгыгч. Чиний анхны нөхөрлийн тухай хичээл бол Сансбурста дахин нөхөрлөх. Тийм ээ, тэр чинь би тийм шүн. Чухал шидтэн. Энэ ялах чинь аликорн юм уу? Тэхэр тэр супер хүчтэй нисэгч бас галзуу унагны шидтэн байх л та. Зүрхгүйгээр болор эзэнт гүрэн цас мөсөн уулд дарагдаж өвгөө болох болно. Миний би цаммер, миний би цаммер. Нөхөрлөл хийч юу? Байдаг юм болоо гэж гайхдаг байл. Миний би цаммер. Танаг надаас нөхөрдийг альгуусан. Адад юмдол хөгжилтөө. Өвөмөр сайхан сэтгэл. Үнэнч бас хүчихэг. Сайхан сэтгэлээ хуваацан. Миний бяцхан одоо мөр шидэт нөхөрлөл 6 дугаар бүлгийн 2 дугаар анги. Тэгэхээр бид эртний үлгэр домгийн ёслолд оролцоод ч зогсохгүй бас хөлдөөмөс болж хувирах нэ? Болор зүрхний ич хийдийн хамгаалтгүйгээр хот бүхэлдээ тэр чигээрээ балгас болох болон шүү дээ. Гэхдээ Сомбра хааныг болор эзэнт гүрнийг удирдах байхад болор зүрх орс өрөггүй байсан. Тэр үед хот цасанд булагдаагүй шүү дээ. Зүрх орс өрөггүй болоогүй энэ ордон дотор л байсан. Сомбра хаан зүгээр нуучихсан байсан. Би Twilight-ийн зөв гэж хайж байна. Бас шуургийн үл цуглараад ихэлчихэж. Би тийшээ нисээд тэднийг болгоод өгч чадна уу? Ямар ч асуудалгүй. Чамд тэг гэж зөвлөхгүй. Энэ баран үлнүүд чиний мэддэг шиг ч биш. Энэ умрдын цагаагаар өөрийн хүслээр байдаг. Одоо тэр илүү хүчрхэгжиж замдаа таарлцсан бүхнийг сүйтгэх болно. Болор эцэнд гүрний хүртэл бидэнтэй хамт шүү дээ. Энд ямар нэгэн юм байх ёстой. Twilight гүнж бид хоёрын нөхрөллийг сэргийх хүсэлтэй байгааг би мэднэ. Гэхдээ их утсан шүү дээ. Энэ жагсаалтанд байгаа зүйл яаж тусвахыг би мэдэхгүй байна. Үнэхээр тийм байгаа үз бидний гичи дээр сүулт уулзсан газраас минь ихлүүлж чадах шившлэг байхгүй шүү дээ. Үнэн дээр их хэд байдаг л да. Мист мини найрсаг зан, рок хупин харилцаа, флаш френсинг нөхрөлөл. Гэвч гүнж шевшлэг хайгаагүй л байх л да. Мэтэж үгүй. Оллоо. Хэрв энэ бүгд бүтлгөтвөл тэдний өнгөрсөн тохиолдож байсан ичмэр зүйлсээ хуваалцахыг санал болго. Магадгүй харамсмар зүйл байсан ч хамаагүй. Энэ яаж тус болохыг мэдэхгүй л байна л да. Тийм ээ. Бид зүгээр л чиний дэлнээс гарах хэрэгтэй. Энэ угаасаа Twilight-ийн найз нар болохгүй гэдэг нь ойлгомжтой байна. Бас чамд ч гэсэн хийх чухал ажлууд байгаа л байх. Юу? Тийм ээ, тийм. Шидтэн байхад амралт байхгүй. Аливаа спайк. Балар зүрхийг сэргээх шившлэг байх л ёстой доо. Магадгүй. Гэхдээ энийг бидний хэн нэч мэдэхгүй. Энэ шилтгэний номын сан бараг л Кантерлотын шиг том. Бид нэр тэндээс ямар нэгэн зүйл олж болох юм. Та шуургыг тогтоож чадах уу? Тийм ээ. Тодорхой хугацаанд бидний ич хэд хүртэл хөдөө умрдын хүчнтэй илдэх болно. Бид чадах бүхнээ хий. Харин чи түрглээрээ. Шившлгийг олтол хэр удахыг мэдэхгүй шүү дээ. Та нар иргэдэд ямар нэгэн дулаан газар ор гэж хэлсэн дээр. Бас болор зүрхний талаар хэлээд хэрэггүй шүү. Бид үүмэн үүсгэмээргүй байна. Мэдлийн хатагтай аливаа өгтөө.
Надад та бүгдийн тусламж хэрэгтэй. Болор намын сан бол асар том. Бидэнд найдаж болно уу Твайли? Тэр хаачихв? Тэнд байх шиг байна. Спайк, миний хамгийн хайж байсан зүйл биелсэн бололтой. Твайлайт надаас бүрэн татгалцахар шийдвэл гайхаад байх зүйл үнэхээр алга да. Энэ чиний буруу биш шүү дээ. Би л энэ жагсаалтын дагуу явах ёстой гэж хэлсэн. Жагсаалт байхгүй Спайк, чич, Твайлайт ч. Бас л сам бүрстийн найзлахыг хүсэхгүй байгаа хүн нь. Найзламаргүй байна гэж хэлсний санахгүй л байна да. Тэр хэлэх шаардлагагүй шүү дээ. Твайлайт мэдээж хэрэг чамайг найз болоход хангалттай гэж боддог. Би ч бас. Баярлаа, Спайк. Яг ч би хоёр найзтай, нэг нь галаар төрөгдөгч гэсэн. Галаар төрөхгүй байна. Их хүйтэн байна. Өө, тийм байна. Гэхдээ болор зур хүүтэ агарыг оруулахгүй байх ёстой гэж бодсон юмсан. Тийм л дээ. Ямар нэг юм болоогүй л бол. Хальвэ. Бид дөнгөж сая гадаа байхын сайхан санаа биш болохыг олж мэдлээ. Би энэ суудлыг авахын тулд бүхэл шүнжин байсан. Би энийг зүгээр нэг хаяад явахгүй. Гэсэн ч сайн бодоод үзвэл харагдах байдал баг зэрэг хойноо сайхан харагдана. Жишээлбэл гэр гэрээсээ ч юм уу? Болор ёс бол бидний хамгийн ариун уламжлалын нэг шүү дээ. Тиймээс унаг болор зүрхний урд гарахад би үйл явдалтай нь аль болох хойрхон баймар байна. Шударгаар хэлэхэд болор ёслол болох үгүй би мэдэхгүй байна. Үнэн дээ, бяцхан үнэг аликорн түүний хийчэд маш хүчтэй. Тиймээс та нар ойрхон байсны хэрэггүй байхад. Унаг аликорн гинэ? Хөөх, харахаас тэс ядаж байна. Тэр бяцхан далавчнууд нь маш өхөөрдөн байх та. Яг тийм байх та. Бүгд сонсцгоо, би 100% болор ёслолыг болохгүй гэдэгт итгэлтэй байна. Болор ёслол болохгүй гэж юу? Тэгвэл тэд яагаад галын наадмыг эхлүүлж байгаа бэ? Тийм ээ. Бяцхан охин минь, алив? Эргээд ир. Алив? Pinky Pie гिचтэй эргэдэг. Хазар багийн завны дуулал, Hey Hop-ийн аялгав, нууц газрын зураг ба Ойнос. Наа чи юм алгав? Одоохон таалгаа. Энэ бүгд ямар зохион байгуулалттай байдгийг ч мэдэхгүй юм. Шайнинг армор, чамаг унгаа харж байгаа гэж бодсон юмсан. Хичээж нь байж дээ. Баригцэн да. Оо, үгүй ч юм уу. Юу болоод байна? Чам товчор ярих уу, хурдан ярих уу? Товчор гэвэл унаг бол аликорн бас тэр санамсаргүй болор зүрхийг устгачихсан. Тиймээс бүгдийг нь хэмд нь оруулж эзэнт гүрний цас мөсөнд хужигдсан том балгас болохгүй тул чимшлэг хайж байгаа. Оо. Энэ ямар вэ? Тротрийн ариун шүтэ хадгалах тухай бот. Энэ болох байх гэж бодож байна. Шүтэний сэргийг шившлэг гинэ. Энийг осонд итгэж чадахгүй нэ. Сайн хэрэг боллоо. Энийгүүгээр бид яах байсан юм болоо? Ошо. Ийм бидний бүхэл бүтэн номын сангаас олсон хэрэгтэй зүйлтэй минь хамгийн дөхүү шившлэг байсан юмсан. Намаг үнэхээр уучлаарай Twilight. Энэ чиний буруу биш ээ Starlight. Хин ч юм зүйл болохыг мэдээгүй шүү дээ. Чи шившлэгийг санаж чадна гэж бодож байна уу? Би ердөө ганцхан удаа л уншсан. Тэгэхээр 2 минутын өмнө анх удаа уншсан зүйлээ санаж чадах одоомор байгаа гэвэл тэр нь Cheat Violet. Оролдоод үзье. Гэвч хэр утхыг мэдэхгүй байна. Төрөглөх боломжтой юу? Чадвал би туслая. Гэхдээ бид урдад хотыг нүүлгэн шилжүүлэх хэрэгтэй. Та нар бүх одоо мөрдийг зам хөлтгөөс өмнө галт тэрний буудлаар аваачих хэрэгтэй байна. Бид тэгнэ.
Гэхдээ Twilight та хоёрыг шившлгээ санах гэдэгт итгэлтэй байна. Энэ шившлэг бидэнд хэрэгтэй гэж найдаа да. Миний тусалж чадах зүйл байна уу? Байхгүй аха. Хичээлийн тухайд уучлаарай. Оо, одоо тэр хамаагүй. Сайн бүрт бит хоёр угаасаа төстэй зөвөлгүй. Тэр том чухал шийдтэн, харин би мэддэг гэж бодсон бүх зүйлээ дахин сурч байна. Сайн бүрт гэнэ? Би тэрийг танихгүй байгаач, хэрвээ үнэхээр чухал шийдтэн юм бол авчрах хэрэгтэй байна. Бид нэр бүтлгөөтвөл тэр юу хийхээ мэдэх байх. Тийм штэ. Чи хамт явсан дээр уха Спайк. Сам бүрст чи гадаахыг хараагүй юу? Цасуу энэ нэг л буруу байна. Болор зүрх унаг байхгүй болсон Shining Armor Cadence 2-ын унаг. Бас тэр нь Alicorn. Нэр юу? Нэрээ бас ижид баг зэрэг догшин бас тэр зүрхийг устгасан гэж бодож байна. Twilight бас чадна гэж бодож байгаа. Харин Cadence гүнж чамайг тусалж магадгүй гэсэн. Би юу? Мэдээч чи чинь болор эзэнт гүрний чухал шийдтэн шттэ. Тийм болохоор энэ учиртай. Зөв. Юу гэж би тусламаар байна. Үнэхээр тэгмэр байна. Гэхдээ надад энд хийх ёстой маш их чухал шийдэн ажлууд байна. Юу? Та нар энд үлдэж болохгүй. Энийг эзэн хааны болор ёслол гэдгийг хэллээ. Унгыг дээш өргөхөд бүх эзэнт гүрэн өөрсдийн баяр баясгалан гэрэл гэгээгээ хуваалцаж болор зүрх өрд өмнөхөөсөө илүү хүчрхэгжих ёстой. Энэ үнэхээр сэтгэл хөдлөм ёслол юм шүү. Энийг үнэхээр болно гэж бодохгүй байна. Аль вэ? Гадаа үнэхээр хүйтэн байна. А энэ бол болор эзэнт гүрэн. Бид өмнө цас харж байсан. Иймийг бол биш ээ. Бидэнд маргаж байх цаг алга. Кейденс гүнж хотыг нүүлгэн шилжүүлэхэр шийдсэн. Гэхдээ болор ёслол бид дахиж болор ёслол хийх үгүй ч мэдэхгүй байна. Болор зүрх хагарчихсан. Энд одоо аюултай. Бид нэр тэгжэл хэлэх гээд байлаа л да. Сам бүрт завгүй байгааг чинь мэдэж байна. Гэхдээ чи миний хэлсэн зүйлийг сонсов. Чамайг сонссон. Гэхдээ миний хэлсэнчлэн чухал шийдтний ажил оворчдгийн. Сам бүрт. Сонс Starlight. Би тусламаар л байна. Үнэхээр тэгмэр байна. Гэхдээ чадахгүй. Чадах байсан ч болоосай. Юу гэсэн үг вэ? Эртний шүтээ нэг засхаа. Би тийм юм хийх нь байхгүй мэдчихгүй. Уг нь чамайг чухал шийдтэн гэж бодсон шүү дээ. Тэгвэл чиний буруу байсан заяо. Би чухал шийдтэн биш. Би бүр шийдтэлч биш. Ойлоход хэцүү гэдгийг мэдэж байна. Хүн бүр агуу амжилтанд хүрч чаддгүй. Юу? Би яагаад ойлгохгүй байна гэж? Нэрээ юу? Чи нөхрөлийн гүнжийн дагалдагч шттэ. Тэр ямар ч хамаагүй одоо морийг энд сонгохгүй нь лавтай. Техникийн хувьд тэр дагалдагч гэхээс илүү шав л да. Хамаагүй. Чиний хүсч байсан чухал шийдтэн байгаагүйд уучлаарай. Сам бүрт чиний шийдтэн байна уу үгүй байна уу надад хамаагүй. Би зүгээр л гайх шарчглаа. Чи үргэлж шийдийн талаар олон зүйл мэддэг байсан. Юу гэхээр энэ бүх номыг хар л да. Тэмэ яг шийдийн талаар унших бол өөр зүйл л дээ. Гэхдээ чи шийдийн сургалт ямар байсныг төсөөлөгчгүй. Маш ихийг мэдэх мөртлөө юу ч хийж чадахгүй байхыг. Чи хань хоцорч үлдэх ямар байдгийг мэдэхгүй. Бас азгүй амтэн шиг санагдсан даалоод өхөрдөм тэмдгийг бүх хотынхнаас хулгайлаад Twilight болон тэрний найзуудад ялагдсан учраас цаг хугацаагаар буцаж аялан дахиж дайрсан ч тэд чамайг дахин ялаад чамд нөхрөлийн тухай заах боловч одоо морд чиний хийсэн зүйлийг мэдээ чамтай найзлахгүй байх вэ гэж айх мэдрэмжийг мэдэхгүй штэ. Чи үнэхээр цаг хугацаагаар аялсан хэрэг үү? Харв уу, гайхширнэ гэж хэлсэн дээ. Хайрцагаа талсан дуучлаарай. Хэрэв би чамтай холбогдсон бол чи надад шидийн сургалт тусалж, харин би чамд хорон санаад болохгүй байхад туслах гэж юу? Би зүгээр л бахархаад баймааргүй зөөлтэй байх ямар байдгийг сайн мэднэ. Намайг том шидтэн гэж бодоод ирэхэд чинь уучлаарай. Чамд үнэн хэлдэг байжээ. Зүгээр дээ. Ядчил бид ойлголцож чадлаа. Twilight бид нэр бахархах байх.
Тэрэнд энэ талаар хэлмээр байгаа бол бид эндээс яг одоо явах хэрэгтэй. Чамд хэлхээ мартчихж тэд хотыг нүүлгэн шилжүүлж байна. Хэрвч чамд мөсөн умардыг зогсооч, болор зүрхийг засан, болор ёслолыг хийлгүүлэх шивчлэг байхгүй бол чи галт тэрэгний бодол руу явах хэрэгтэй. Болор ёслол мэдээж штэ. Тэдний эсрэг үтдүү минь. Дахиад жаахан л тэсэрээ. Удахгүй буудалд очноо. Бид буцах хэрэгтэй. Би энийг яаж зогсоохыг мэднэ. Ингээд л дуусчихж байгаа билүү? Тийм л юм шиг байна. Гэвч энийг олж мэдэх ганц л арга байна. Шившлиг бүтлгүйтлээ. Өөр юу хийх ёстойг мэдэхгүй нь? Миний хуучин шав мэднэ гэж байна. Унаг ингээ юу? Би эргүүлээд эвлүүлэх гэж оролдсон л доо. Шүтэнийг сэргээх шившилгээр үгүй тэр болохгүй. Болор зүрх энд сая сая жилийн настай. Ийм шүтэнийг сэргээхин тулд нэг шившилгээс илүү зүйл хэрэгтэй. Энийг өөр зүйлтэй хослуулах хэрэгтэй. Шүтэнтэй адил хосгүй зүйл. Энийг бэхжүүлж хүч чадлаар хангадаг зүйл. Болор яслал. Шившилгийг ёслол цугласан бүх одоо мордын хайр гэрэл гэгээтэй хослолыг засаг арилгахын тулд Сомнам булагийн цаг агарын нэтсаагчтай хамт бас эцэг эхчүүдэд зориулсан жаахан флетлингийн хүлцэл хэрэгтэй. Тэр нь унагны хүч чадлыг хязгаарлах ёстой. Чи сам бүрт бах. Starlight чамаа хүчрэх шидтэн гэсэн. Би шидтэн бишээ. Гэхдээ тэр бүхэл насаараа шид судалсан. Та нар тэрний гэрийг үзэх хэрэгтэй бах. Бас ямар ч одоо моринд дээр санаа байхгүй учраас алдах зүйл байгаа гэж юу? Би Twilight-ийг болорчин болгоё гэж бодсон ч тэр завгүй байх учраас нэр төрийн хэрэг байх болно. Тэгээд бид юу хүлээсэн юм бэ? Ард иргэдээ би та бүхэнд болор эзэнт гүрний шинэ иргэнийг танилцуулж байна. Тэр хөөх юм аа. Энэ зүгээр сэтгэл хөдлөнгөм юм. Гой болор яслал байна.
Шид сайн хэргэлдэггүй отоо морины хувьд чи их сайн байлаа. Яг тийм. Чамаг ховор авьяаса түгэх арга олсонд баяртай байна, сам бүрс. Магадгүй чи бодож байснасаа ч илүү сайн шийддэн байх. Манай галт тэргийг ямар галзуу цагаагаар саатуулсан гэж бодно. Гэнтэл гараад ирсэн. Гэхдээ энэ бяцхан дүлгөөхөн сахиусан тэнгэртэй уулзахын тулд тэр юу ч биш. Яасан ч хөөрхөн юм бдэ. Эмээдээ хүрээ тэр. Тийм ээ. Одоо бол дүлгөөхөн байна. Шившлиг үнэхээр үйлчилсэн бололтой шүү. Энэнд сан бүрстэд талархах хэрэгтэй. Сан бүрст болорчингийн үүргээ сайн гүйцэтгэх бах. Ялханганд тэрэн шиг одоо морь шитийн зөвлөмж өгөх хэрэгтэй гэж би бодож байна. Кейденс хонгор минь. Бид энэ хөөрхий амьтанд нэр өгөх юм уу? Эсвэл би энд байх хугацаанд унах гэж дуудсаар байх юм уу? Бид нэр өгсөн. Лори Харт гэж нэрлсэн. Болсон явдлыг санд явахын тулд. Тингэр минь ямар одоо морь мартна гэж хөөрхөн гэж бодож байна. За тэгэхээр сам бүрст чи хүссэн ч хүсээгүй ч болор эзэнт гүрний тун чухал шидтэн бололтой. Надад шидтэн байх цаг байгаагүйг мэдэхгүй юм. Би одоо болорчин болсон. Энэ бол том хариуцлага. Энэнд тохирох илүү чадварлаг одоо морь байгаа гэж бодохгүй байна. Зүгээр л харилцаатай байна гэж амлах уу? Би хизээч хамгийн хуучны найзтайгаа холбоо тасархыг хүсэхгүй. Яасан бэ, Twilight? Мэдхгүй, Spike. Багш байхын тулд би их зүйл сурах ёстойгоо л ойлголоо. Чи юу яриад байгаа юм бэ? Чиний хичээл төгс байсан Starlight сан бүрст хоёр өнгөрсөн үеэ даван тулж нөхрөлөө сэргээсэн. Надад талархах хэрэггүй. Олон зүйл бас нэг мэднэ. Гагцгүй шавьдаа анхаарал хандуулж чадсан ч болоосой л гэж бодож байна. Яг уу, тэрийг зүв замд нь оруулах ёстой байсныг мэднэ. Гэхдээ өөрөөр нь шийдвэр гаргах орон зай өгсөн их сайрэг. Селеста чамд ингэж цагаагүй гэж юу? Юу гэж би энэ талаар бодоагүй юм бэ? Гэхдээ тийм л байж таарх нь. Магадгүй чи бодож байснаас илүү багш бах.